За, B Cup 2026 18 насны хүүхдийн багуудын цомын аваргын тэмдэглэлээ. Хоёр дахь өдрийн үргэлжлэн явагдаж байна. Талбайд D хэсгийн тоглолт B Hawks Дархан волейбол хацэдлийн багууд тоглолт эхэлсэн. Хоёр багийн эхний ээлжийн тоглолтын харьцаа 6-3 боллоо. За, B Hawks энэхүү тэмцээнд, нэрэмжит тэмцээнд бас цомын тэмцээнд шигшээ 8 руу орж ирэх үгүй гэдэг тоглолт энэ тоглолтоос хамаарна. Энэ хэсэгт 3-2 1 2 хожигдсон байгаа. Дархан голбол эцдийн нэг хожигдсон байгаа. Энэ тоглолтод B Hawks-ыг хожсон тохиолдолд ирэхэд энэ зооноос гарах хоёр баг Дархан голбол эцдийн 3-2 21 гэсэн баг бол ирэхэд бас 1-2 үзэх боломжтой болчихно. Би Hawks хожсон тохиолдолд бас сүүлийн тоглолтуудаас хамаарна. За, Дархан голбол эцдийн Баганмуурын багийг хожигдсон байгаа шүү. А Би Hawks-ийн хувьд 6-21 хожигдсон. Хоёр багийн эхний ээлжийн тоглолт онооны харьцаа 4-6. За, аль явуулчихлаа. 5-6 болгоод ойртолоод авч байна. За, Нямбасарын Ананд Од бүрийн төгөлдөр гэж хоёр өндөр тоглогчийн одоо бас аль бүс дээр хийж байгаа давуултууд, давлгаанууд бас нэлээн оноо явуулдаг. Тэр нь багийн тоглолттой байгаа л да, Дархан голбол эцэслээ. Улсын аваргын сайхан амжилтууд бий, улсын аваргын хүрэл, улсын аваргын алтан медалууд бий. За, хоёр дээрээс хурал орж ирлээ. Итгэл гурав дахь амжилтыг гүйцэтгсэн оноогаа авлаа. Онооны харьцаа 7-5. За, Би Hawks ер нь тоглолтын дунд үе хүртэл нь онооны санаачилгатай явж байгаа төгсгөл байхгүй харагдаад байгаа шүү. Гаш төгсгөл тоглолт нь. Ундрах сайхны Итгэл 2 м 5 таа тоглогч байгаа. 18 тнуудын хамгийн өндөр тоглогч. За, Дарханы баг оноогоо онооны харьцааг 6 болгож ойртуулад авлаа. За, Батмөнхийн Сайнжаргал давалтыг гүйцэтгэнэ. Давалтаар бас нэлээн удирдаж тоглодог баг та Дархан. Давалт явсан, давалтыг оновчтой хүлээж авсан дөрөвдүгээр довтолгоо хаалтын гартай. Аз жаргалын довтолгооныг хамгаалсан. Хурдаа хурдын бөмбөгөн дээр үлдсэнгүй. Цол бөмбөгөөр дооноглоо да. Онооны харьцаа 7-7 тэнцээд болсон. Давалт амжилтгүй. За, багийн голын Заяа баярын Билгүүн давалтыг гүйцэтгсэн. За, бас нэлээн хөөсөн давалт шүү. Шугамны гадна болсон. Онооны харьцаа 8-8. За, Хэнтий Сэлэнгэ C хэсгээс гарч ирэх нь тодорхой болж 1-2 хоорондоо үзнэ. За, эхнээсээ одоо шигшээ 8 багийн нэр тодорч эхэлж байна. За, B хэсэгт дөрвөн баг 1-1-ээр харьцсан байгаа. Зооны сүүлийн тоглолтууд их чухал тоглолтууд байх болно. За, Дархан голбол эцэслийн онооны илүүг авлаа. 9-8. Төгөлдрийн давлалт. Я, толгойгоо мэдэрсэнгүй юу? Давлалт унагаачлаа. 18 болж 2 оноогоор холдоод эхэллээ. За, багийн дөрөв дугаар анх хоёрын давлалт оноо авч байгаа шүү. Анх хоёрын давлалт оноогоо авлаа. За, Би спорт академи Би Hawks багийн дасгалжуулагч спорт мастер Эрдэнэбаатарын Болд Эрдэнэ завсарлагаа авсан. За, нөгөө талд Дарханы баг олон улсын мастер Мягмарын Алтангэрэл багаа дасгалжуулан өрсөлдөж байгаа. За, Ганбат эзэнтэй Пүрвлог менежертэй Дархан 22 онд улсын аваргаас алт авч байлаа. 25 онд улсын аваргаас хүрэл авч байлаа. Өнгөрсөн жил идэвчүүдэд Өмнөговь спортын долгоор сургуультай нэг нийтэх гээд хүүхдийн наадам энэ дээр бас жоохон бодолцсон юм аа. Тэрнээс үндсэн бүрэлдэхүүн мөдрийн чанга бүрэлдэхүүнтэй. Энэ жил бас яг үндсэн багаараа идэвчүүд бас. Улсын аваргын маш хүчтэй багуудын нэг болох нь тодорхой талархан. 18. За анх хоёр тоглож байгаа. За хамгаалагч пассаа өгсөн. 19 толгой хоёр араас итгэл хамгаалаас ирсэн өндөр хуурсан. За 2 м тоглолт өндөр тоглогчийн урд ер нь бөмбөгөө явуулаад байхад нэлээд оноо явуулахаар байна даа. Ойрхон 2 ч урд бөмбөг унгалаа Итгэл. За Итгэлийг арын байр дээрээс авч байгаа юм байна. Би Ауксаас багийн 9 дугаарын тоглогч Дөлгөөн Тамир солилцоо гаргаж ирж байна. Багийн эхний солилцоо. Гоё пас. Яа, дээрээс нь болж байна. Хазай алдаас гаргаж ирлээ. Би Ауксаас багийн 18 дугаарын тоглогч Батмолонгийн аз жаргал оноо явууллаа. Яа, тэгэлрийн дотор ярьж харуулсан байна. 10 11. За дагаад явсан хуурсан хаалтны хамгаалалт оновчтой. За ийм боломж мөргөл байгаа юм даа. Төгөлдрөөр хурал явлаа. За харсан мундаг уралт байна. Өмнөх бөмбөг торны алгаар олгож ирсэн байдлаа да. Яг хамгаалалт гүрэн дээр бөмбөг онгож байна. Од бүрийн төгөлдөр. За Сэри хотын Жавхлан давалтыг гүйцэтгэнэ. За дархан хожвол шигшээ 8 руу орох баталгаажуулчихна. Зооны аваргын төлөө Уурхай шорниктэй тоглож таарна. А би AUX очих юм бол хоёрын зооны сүүлийн тоглолтуудаас бас их юм хамаарнаа. Яаж ч болно шүү дээ. Дөрвөн багтай зоо чинь бас дүгнэлт хийхэд эрт байна. Яа дотгоо. Хаалтны галтаар гарсан. Багийн 15 дугаарын тоглогч Адиагийн Бат идэр оноогоо ойртуулсан. За багийн ахлагч Ерөөлт давалт гүйцэтгэв. Би AUX бол талбайдаа тоглож байгаа учраас давуу тал би энэ зааланд одоо бас тогтмол бэлтгэлээ базаадаг сургалтын үйл ажиллагаа явуулдаг академи. Торны алдаагаар бөмбөг алгасан би AUX. За баг олон Алтангэрэл давалтаа гүйцэтгэлээ. Хоёр явлаа. Хаалт цул руу зориулсан ард Жавхлангийн хамгаалалт оновчтой. За Атлас Бутулаа хороод оруулсан дөрөвдөө шахсан холболтон дээр хаалт хэрэгтэй байсан юм даа. Ганц хоёр хамгаалал зогсчоод байх юм даа би AUX. Гурван онооны тэргүүлэл. Я гартай эргүүл нуталсан Дэлгэн Тамир. 12 14 болгож өөрчиллөө Дэлгэн Тамир. За гартаа тоглох аргаар бол бас хамаг сайн явуулнаа. Дархан хаалт өндөр шүү дээ. Төгөлдрийн нутгаа 15 12. За би AUX өмнөх бүрэлдэхүүн болсон чанга бүрэлдэхүүн би. Би AUX 19 насны бүрэлдэхүүн бол бас тун гоё тоглолттой баг би. Бүрэлдэхүүн болсон дээр шийдэж байгаа. Тэдвэр хойно тэр рүү ойртуулсан хуурсан Жавхлангийн хамгаалалт. За, холбогч зардаа байдаг. Дараалал гурав талбай гадна унасан. Арын байр дээр байгаа учраас сансандаа хүртэл хатгаж чадсан Худалын нэрмэг. Бати дээр давууллаа. 1-р гоё яна харж явах 1-р бөмбөгөн дээр унасан байна. Сайнжаргал дагаад гараад ирлээ. За, Дархан Сэлэнгээс багууд бий. Дархан Мугус, Дархан Голбол Ацитлийн за Сэлэнгийн таван ноён байна. За, Өмнөгөө Арслан Хэнтийгээс Хэнтийн эргэх бөмбөг. Багануураас баг бий. Хамгийн хоолнд Завханаас энэ удаагийн 18 насны сонгуул тэмцээнд өрсөлдөж байгаа. Сонгумал 18-гийн тэмцээнд Завхан Волвс клуб өрсөлдөж байгаа. Дөлгөөн номерын давалт. Нам явлаа. Дархан Мугус давталгаа баттай байна. Пас гоё ирж байна. Явсан болгоно нагаа авч шүү. Анх хоёрын тоглохоо яваад оноо авсан байна. Зооны аваргын төлөө гоё тоглолт хайш мэднэ. Уурхажаа 21 Дарханы алтан бөмбөг гэж хоёр баг 22 заалны анхны U14-т медалийн гөлж ирснийг сайн санаад байна. Энэ зоонд хоёулаа гараад ирэхийг үгүйсгэхгүй байна. За, Нямсрын Ананд холдууллаа, 18 14 болгож өрсөлдлөө. За, би огсоос тоглоо яваад байгаа ч гэсэн амрууд оноо салахгүй нэ энэ тоглоом дээр. За, давуу хамгаалагчийн байр дээр солилцоо бэлдсэн байна. Би Огсос багийн 4 дугаарын тоглогч Маргад Эрдэнэ Тамир арын байр дээр орж ирсэн. Нэг дөрөв оновчтой хоёр ар явлаа. Хоёр албаас унасан. Тэгээ дандаа тоглолт үргэлжлэхээр мөрөн оноод байна да би гэсэн талбайд. За, хоёр араас Сайнжаргал толгой үүсдэг шүү. Анх хоёр давалтыг гүйцэтгэн. За, энэ чинь тоглолт 5-1 оноо авсан байгаа шүү анх хоёр. За, хоёр дахь завсарлагыг авлаа за Биокс. Тоглохоо чөлөөт тэмцэрж байна. Хамгаалахгүй тоглолт гарахааргүй шүү. Биокс завсарлага авсан. За, манайхан тоглолтын лайвуудаа сайхан шеэрлээд нэгэндээ үзүүлээрэй. Энэ тоглолтын дараагаар Аврагч Баянгол өргөө хоёр тоглох юм байна. Би хэсгийн тоглолт. Тэгээд сурагчдын цомын тэмцээн Улаанбаатар Кап энэ бас зохицож байгаа учраас зарим багууд ирэхэд тоглолтын хоёрт зохион байгуулагчдаас хүсэлт гаргаад өөрчлөлт хийж байгаа. Би хэсгийн тоглолт Аврагч Баянгол өргөө хоёрын тоглолтын дараагаар явах юм байна шүү. За, анх хоёрын давалт эвгүй орж ирдэг давалт. 2-4 дээр шууд хуралт явсан. Ерөөлтийн хуралтан дээр хаалт оновчтой. Ологчийн хөдөлгөөн уншигдчихлаа. Тэмэрхан оноо аваа явж гिचнэ. Дархан гол бол эцэслийн. Хамгаалсан. Сэрэг довтолгоо, Жавхлангийн довтолгоо. Сэродын Жавхлан довтолгоогоо гүйцэтгээд оноо авч байна. Бас л үсрэн шиг үлээ Жавхлан. За Би Аукс солилцоо оруулж ирж байна. Би Ауксаас багийн 12 дугаар тоглогч Цогтойрын үлзий орших тоглолт гарлаа. Я гоё дээрээс ирсэн довтолгоонууд яваад байна. Энэ удаа аз жаргалын довтолгоо. Оноогоо авснаар 16 22-оор одоо ойртож байна. 16 22. Аз жаргал 2010 онд тоглож байна лээ. Ясан болон байгаа юм да. Дахиад жавхлан гар довтолгоо явсан. 23 16 болгож ирчихлээ. За Дархан голбол эсэлтийн довтолгоо тоглолт зэрэнд баттай байна. Явсан болгоноо авч байна да. Долоон тэргүүлэлт эхний тоглолт ажиллуулсан. Я гартаа тоглоом явууллаа. Бат идрүү. Дөлгөө нэмэр солилцоо гаргаж тоглогч дөлгөө нэмэр оноо явуулж байгаа юм байна. Би авс. За бэлгүй урд хоёрон дээр орсон. Мөнх ходрохын давалт. За сүүлийн давалт амжилттай. 25 18-аар эхний үе дээр Дархан голбол эцэстлийн хожлыг авлаа. Ээлжийн харьцааг 1 тэгээр тэргүүлж эхэллээ. За B хэсгийн тоглолтууд ер нь хэн хэнээс амарлаа тоглолтууд бий. Баянгол дөргөө аврагч хоёр тоглох юм байна. Энэ тоглолтын дараагаар за Завхан North Star-тай сүүлийн тоглолт үлдэж байгаа. Энэ хоёр баг энэ дөрвөн баг ерөнхийдөө 1-1-1-ээр тойрцсон байгаа даа шүү дээ. Бүгд 1-1 хожилтой байгаа. Хоёр дахь тоглолтуудаас гурав дахь тоглолтуудаас их юм хамаарах нь дээ. За A хэсэгт Дархан бас Өмнөговь Арслантай Мегастарс Дорноговьтой тоглолтууд явагдана. Сэлэнгэ Хэнтэй хоёр зооны аваргантай тоглоно. Jump ноён клубтэй зооны сүүлийн тоглолттой байна. За эхний зооны тоглолтод дуусах бас болоогүй шүү. Энэ тоглолтоос гадна 7 тоглолт явж иж эхний зоо дуусахаар харагдаж байна. За дараагаар нь шигшээ 8 баг хоёр хэсэгт тоглолтуудаа эхлүүлнэ. За өнөөдрийн өглөөнөөс эхлээд явж байгаа тоглолтуудын хувьд Завханы баг 2 dəгээр аврагч мөрөөдлийн аврагчийг үзсэн тоглолт явагдлаа. North Star 2-1-ээр Баянгол эргээ үзсэн. Хэнтий иргэх бөмбөг 2-1-ээр Jump клубыг үзсэн. За энэ тоглолтын өмнө Сэлэнгэ Ноён клубыг 2-1-ээр буулгаж авсан. Өнөөдрийн 5 дахь тоглолт юм байна. За, Дарханаас бөмбөг тоглолтод орно. Сэр одын жавхлан тоглолтыг эхлүүлнэ. Дагуул бэлтгэл сайтай байгаа. Энэ жилийн нэрэмжит тэмцээнүүдээр бүгд л оролцсон шүү. Саяхан замын үд Open гэж бас нээлттэй чанартай багуудтай сайхан тэмцээнд хоёр баг бас хоёулаа оролцоод болсон. За, Жавхлангийн авралт. Хоёрдугаар элчин тоглолт эхэллээ. Нэгдүгээр дамжуулалт харамсалтай ирсэн. Ард алгаад болохгүй байсан. Би Hawks оноогаа. Би спорт академи ерөнхийдөө нийслэлийн дүүрэг болгон салбартай, хичээллэгч олонтой. Эндээс одоо бас залгуун талаа сайхан Би Hawks руу орж ирнэ. Салбарын дүүрэг дүүргийн суралцагчдынхаа дунд Би лигийг санаачилан эхлүүлсэн өнгөрсөн жил. Энэ жил бас одоо Би лигийн тоглолтод амралтын өдрүүдэд явагдаж байгаа. Суралцагчдынхаа дунд, хичээллэгчдийнхээ дунд одоо бас лигийн тэмцээнийг эхлүүлж гисэн. Дархан оноогоо төлгсөн. Оноо 1-1. За, баг тоглогч Алтангэрэл давллаа. Нэгдүгээр гоё байна Би Хавкс. Гартаа тоглох гэж ирсэн хаалт зөв үсэрлээ. Сайнжаргал хаагаад 2-1 болголоо. За, тэр хоёр дахь мөрийг ерөөлт талбайд тогтоож болсонгүй дээ. Талбайд оногчлаа. Хорлаа. Төгөлдрийн хууралт. За, дөрвийн толгой гоё толгой байж тээ. Хас очрын толгой. Солгой тоглогчийг хоёрдугаар эзэн тоглолтын гараанд оруулаад ирсэн байна. За, дараагийн бөмбөг хамгаалж болсонгүй. Ананд гоёхон байгаа. Ананд ард урдгаа гоё байгаа. За, нэгдүгээр шигшээ сануулга авах л да. Ер нь одоо бас тоглогчийн оноо авчаад дараагийн celebration охин эсрэг рүү болохгүй байгаа маа. Нэгдүгээр шигшээс аман сануулга очих шиг боллоо. Тэгээд тамирчид бол ер нь нэгнийгээ тоглолтыг гаргахын тулд ер нь янз бүрийн аргаар одоо бас үйл хөдлөлт гаргадаг энэ их буруу юм байна. Нэлээд танагтай байж тоглолт явна. Дэлгүүрний давлалт. И давхцаад явсан. Харин гайгүй газарлаа. За, өндөр үе шүү Дарханы баг. Урд Лосолдорж бас метр 90-тэй тоглогч урд голд байна. Төгөлдрийн давалт амжилтгүй.. Оноо 8-4. Оноо 8-4. Давуу хэмжилт бий болсноор онооны харьцаа 9-4 боллоо. Номер 41 болчихлоо. Яа юм бэ? Эндээс мэдүүлэг ав та. Энэ хэд бал байгаа юм. Балаар. Ахиж өмсөх юм байгаа үстэй надад чи. Энэ эвтэйхэн балаар. Бүгд байх. За 2 дугаар элчин тоглолтын эхнээс 6 онооны зэрэг үүсгэж шүү. Дархан голбол эцэслэе. За тэгээд энэ ээлжийн тоглолтод хожих юм бол энэ хэсгээс бол Уурхай 2 1 Дархан голбол эцэслийн хоёр бол гараад ирэх боломжтой болчихно. Аль хэдийн хоёр дахь ажилтаа болчихно. Би Аугсын хувьд бол ерөнхийдөө эхний үеийг алдсан. Хоёр дахь ээлжийн тоглолт дотоо эхэлжлээ. За урт хэмжээтэй болсон. Дархан яг ингэж гоё давуу талаар удирдах тоглолт байна л да. Гарааны 6 3 ихэнх нь бас тун гоё чанартай давуу талууд гараасны гарандаа харин нэг. Гарааны харьцаа 15. Танаар Балаар урд талд нь төсөж. За 11 5. Гоё пас. Я намд болохоо. Заяа хоёрын бэлгүүн толгой нэгэн чаддаг гүйцэтгэв. 6-11 болгоод ойртуулсан би Hawks. За хоёр бүгийн тоглолтын дараагаар Баянгол өргөө аврагч хоёр. Зооны сүүлийн тоглолт их байна. Гол хаасан. За бэлгүүний давхар давуултын хаалтны дараас оноо авалтууд баг зэрэг гэж шүү. Дөрвөн оноогоор ойртуулж авлаа. Заяа хоёрын бэлгүүн. Бусад одоо тун гоё материалтай тоглогчдын нэг шүү дээ бэлгүүн. Би өндөр метр 95. Дөрөв дээрээс төгөлдрийн толгой. Торны алдаа заажээ. Би Ауксаа харуулж байгаа юм байна. За төгөлдөр бол аль аль байр дээр хувираад тоглож байна. Олон талын тоглолт харагдана. Жавхлангийн тоглолт. Аа, аятайхан авч байна. Аз жаргалаар хурал орсон. Я хоёрын албаны зэн дээр хуралдаар өмнө. Халдсан л одоо Нямсрын Ананд. Я 14 гэж явж байсан тоглолт. 5-6 онооны зэрэг байсаар байна. Амар удаа ойртохгүй нэ. Алтан гэрлийн тоглолт. Багийн тоглолт байна л да. Дархан гол бол эцэслийн. Гар нийлээд удсан баг л да. Я дээрээс ерөөлтийн хамгаалалт болсонгүй. Гараа авцаа. За би авах солилцоо оруулсан. Багийн 2 дугаарын тоглогч Пүрүдавгийн эрхэс орж ирж байна. За солгоо гарын хуралд явах гэж байна. Дархан яг тоглолттой баг. Дээрээс нь би Ауксаас сул оноо их олон өгөх юм аа. Тоглоом жидгүй болж оноо өөрчлөгдсөн. Тэгээ олон улсын мастер Алтан гэрэл солилцоо бэлдсэн байна. Онон зөрөө нэлээд салж байгаа учраас багийн 10 дугаарын тоглогч. Цаашаа орж ирж байна. За мэдүүлэг дээр 10 дугаар тоглогч номер нь байхгүй юм. Тэгэхээр энэ юм бол бас номер л зөрчсөн юм шиг байна да талархан. Голбол эцэстлийн. За 2 дугаар тоглогч Алтан сүхийн мөнгөн шага бас орсон. Эрхэм сайхан бас орсон олон тоглогчоор. 10 дугаар тоглогч одоо хэн юм бол оо? За ер нь тоглолт үзэж байж, тэмцээн үзэж байж байгаа багаас сайхан чанарж байна дөө. Би авгусууд ер нь шинээр ахаад яг баг бүрдэж байна. Би авгус гадаараас одоо хичээл гарч ирсэн. Тоглолт болгон туршлага болж үлднэ. Даваа талаа. Бидний давлалт. Тэгээ чөлөөт бус томтой та зүүн дээр гоё залуу учраас багуудын тоглолт их гоё гарч штэ. Жаахан чөлөөт бус багтай жижиг залуу байсан бол эсвэл тааз руу үрчээд бас тоглолт бүр гардаггүй тал бий. Энэ удаагийн би кап 18-ны тэмцээн бол тал талаараа одоо зохион байгуулалт маш өндөр юм тэмцээн болж байна. Бүх зүйл дээр ер нь зүгээр гоё шинийг сэтгэж хөрөнгө мөнгө зарж тэгэхээр одоо сэтгэл зүрэхээ зориулан одоо бас санаачилгатай их байгаа юм тэмцээн байна. Өнгөрсөн өчигдрийн одоо бас нээлтийн арга хэмжээ. За тэгээ чанартай 16 багийн өрсөлдөөн багуудын хувцас жигдрэлт. За тэгээд улсын шүүгч нараар одоо бас тэмцээн яаж болж байгаа юм уус тэмцээн маргаангүй сайхан одоо зохион байгуулалттай байж байна. За тэгээд хөлөөлийнхөө стандарт сайхан шалыг дэвшчихсэн 17 9 төгөлдрийн давлалт. Яа дараагийн давлалт гарчлаа. Хоёр ганцхан алдтай. Онгойлгосонгүй. За баг 10 дугаарын тоглогч давтаг гүйцэтгэнэ. За нэгэн болон сайхан хэрэглээ. Я угсаас дөлгөөн номер Санаагаа ойртолсон. За баг ахлагч Ерөөлт талбайд орж гарагдана. За давуу талын шимэл дээр багийн 14 Энхжаргалын Тэмүүлэн орж ирсэн байна да. Ончуда ясаа Талбайн гадна тусч байгаа давуулалт юм байна. Би авс руу бөмбөг шилжсэн. Мөнх ходрохын давлалт. За дөрөв дээр жоохон өндөрлөл гэсэн антины дундуур оруулж ирсэнгүй. Хязгаар бусдын түрээд алдаа болсон. Онооны харьцаа 14 19. Тунга Нямба давалт тоглогч шүү Мөнхбадрах. За 4-1 2-ын алга. 4 онооны зэрэг болгож өөрчиллөө. Заяа хоёрын мэлгүй энэ ээжин тоглолтод хоёр дахь алаа. За дархан гол бол эцэстлийн ерөнхийдөө бас олон оноо зэрэг үүсгэсэн өрөлхөн бас нэрээ тоглолтож үзсэн дасгал жуулагч. Та хоёртой дэрэгч чинь хоёр дахь завсарлага авлаа. Эхний завсарлага авлаа Дарханы эхний завсарлага. За олон улсын мастер Алтангэрэл тоглогчийн өрөөдөө уурхаж чиглэл амжилттай сайхан тоглож явсан мастеруудын нэг. Дархан хотноос олон сайхан одоо волейболчдод сурч мэдсэн туршлагаасаа хуваалцаж дараа үеийг сайхан гаргаж ирж байна. Тэгээд Дархан бол ер нь арга байхгүй волейболын ундахтай хотуудын нэг л дээ. Сүүлийн жилүүдэд Дарханы политехник коллеж Бурхантын арцгуудын охид хүүгүүдийн баг улсын аваргын тогтоомонд амжилттай явж байна. Охид хүүгүүдээр 14 насны улсын аварга, өсвөрийн улсын аваргын амжилтууд гаргасан. За Дарханы энэ бүрэлдэхүүн бол одоо бас мөн 14 насны тэмцээнд одоо бас аварга авч байлаа. Өсвөрт бас хүрэл авч байлаа. Хүүхдийн наадамд медалийн болзол биелүүлж байсан. Сайхан сайхан амжилтууд бий. За өмнө нь одоо бас Дарханаас бол одоо Монгол улсын гавьяат дасгалжуулагч Бидачи Уранжин өгшин одоо шавь нар бас олон сайхан амжилттай улсын аваргын амжилтууд бүртгүүлсэн байдаг. За Дарханы волейболууд ер нь Жаргалсайхан багшийн одоо бэлтгэл сургалтаас түүх эхэлдэг дээ. Жаргалсайхан багш, Бидачи Уранчимэг багш. За тэгээ Жанат багш, Алтангэрэл багш, одоо Өлзий утсын Баярсайхан Дарханы шинэ алхмын Оюун Эрдэнэ мастер гэдэг одоо бас залуучууд залуу багш нар одоо сайхан дараа үеийг сайхан бэлдээд байна. Биаукс оноогоор ойртож онооны харьцаа 16 20 болж өөрчлөгдлөө. Тэр өдөр холболт өндөрлөгсөн. Хаалтын гартай шугам дээр хамгаалах оромжтой. За гарааны нийлээ бол бүгдээ солилцсон байгаа шүү дээ. Дархан глобал эцэстлийн дасгалжуулагчид бас бүрэлдэхүүнээ бүтэн тоглолт гэсэн тактик барьж байна. Энэ ээлжийн тоглолтод бол 7 чанарын зэрэг үүсгэсэн шүү дээ. Хоёр дээр хамгаалах оромжтой болсон сэрэг толгой. Хоорол зэвтэр амжилттай авлаа. За Би Аукс бол бас нэлээд солилцоо хийж өөрчлөлт хийсэн байна. Хоёр дахь ээлжийн тоглолтын дундаас. За багийн 2 дугаар тоглогч мөнгөн шагаа давалтыг үүсгэсэн. Урд нь хуурлаа. 3-19 толгой, 19 толгой нэг авгаалсан гоё хамгаалалт. Гол дэлгүүний хаалт хэрэгтэй байна. 4 рүү хуурлаа. Эрхэм сайхны хууралт. 2-10 хууралт. Цол байна. Цол үлдэж байна. Холбосны хаалтнаас ойлгоод авсан. За дөрөв дээрээ Тэмүүлэн холболт гэсэнд гарцсан орж байна. 17-21 боллоо. Багийн ахлагч эрэлтийн тоглолт. Хоёр халтаар солорсон. Давтгаа аз жаргалаар явсан захын алтын гартай наада. Урд хоёр бололцсон. За дөрөв судлаа явууллаа. Эхний мөнгө дөрвийг нэлээд шахсан пас ирсэн. Холбос ярмын сайхан зогсож болго гаргаад ирж байна дөрөв дээрээс. За би Аукс завсарлага авлаа. За хоёр тоглолтын дараагаар аврагч Баянгол Өргөөтэй тоглох тоглолт байна. За өнөө сүүлийн тоглолтууд эхэлж байгаа. За Заяа хоёрын бэлгүүн нэлээн гоё тоглолт мэдэрсэн тоглолт харагдаад байна да. 19-22 болгоод ойртуулад давтан дээр очлоо. Нэгдүгээр бөмбөг дотоо өгсөн. Зайтай холболтон дээр. За багийн 14 дугаар тоглогч Тэмүүлэн довтолгоо явсан. Хуурлаа. Яа 19 довтолгоо бас гоё оног зөгч байж шүү. Мөнгөн шагагийн довтолгоо. Аз жаргалын довтолгоо шугам дээр хамгаалах харамжтай болсон. За дөрвийг ойртуулж байгаа холболт оруулсан шүү. Ороод ирсэн хүн дээр дарсан. Тал тал дээр довтолгоо яваад л байна. Дахин гол барьцлын. Яа. Довтолгоогоо явуулсаар гол оноогоо. Аюултай, аюултай. 23-аар 9. Байрлалаа дараа мөнгө оруулж байна. Тор цоглоо. Дөрөв авалт. За тооны харьцаа 21-23 болж ойртож байна уу? 20-23 болсон уу? Заалны оноо 20-23 болоод яваад байгаа юм. Би нэг оноо илүү ичиж байгаа юм болоо. 20-23 болгочих да. За Дархан голбол эцэстлийн тусрал авсан. 21 23 байхаа. Би сая бас наадах чинь харчаад буруу ярьлаа гэж бодоод байна. Оноо 21 23 байхаа. Заалны оноо бол нэг оноо нэмэгдсэнгүй явчих шиг боллоо. Заалны оноо 20 23 байгаа тийм. За би авксаас авалт. Явна тоо дээр гарцсан байгаа. За тоглолтын тоон дээр 20 23 21 23. За 21 23 дээрээс тоглоно. За оноо нэг оноо дарагдсангүй явчихсан юм шиг байна. Аз жаргалын давуу тал өдөр дэмжих харамсалтай өгсөн. Намын дээр явлаа. Хаалт нэг дотоод хоёр тоон дээр багаа өргөж байна. За Тосжуур хөгжлийн баг өдрийн тоглолтын дундаас бүрэлдэхүүнээ сайхан ашиглаад болчлаа. Бүрэлдэхүүнээ бас эрс шинэчлээд болооцож байна. Олон онон зэрэг үүсгэсэн учраас оноогоо сайхан хадгалаад ийш нь гаргачихж байна. Хоёр дахь шигшээ 8 орох боломжтой ажлын тоо. Анх хоёрын дагуулалт. Дөрвийг холбоотой харьцуулсан Дөлгөөн Тамирын хоорол. За Дөлгөөн Тамир 22 24 болголоо. За нэг дөрөв оновчтой сайхан өгсөн. Намын дээр ирж байгаа довтлого холбоон гаднаас 23 24. За гараа нэгдээс нэг нь оруулж ирэх үү. Тэмүүлэн авч байгаа юм байна. Жавхлан орлоо. За, Нямбасарын Анандыг оруулж ирж байгаа юм байна. Нэг солилцоо. Ганцхан аваад төгсгөл байгаа. Дахин голбол эцлээ. Алдаа гаргах хэрэггүй. Хас очрын давуу тал. Давтах орсон. За, хоёр холболт тогтоогод өглөө. Андын толгой хаалтны гартаа явсан. За, авч ирэнгүүтээ төгсгөлийн өглөө Ананд. 25-23 харьцаатайгаар Дархан голбол эцлийн хэсэг шатны хоёр тоглолтод ажил авснаар шигшээ 8 руу өрсөлдөх эрхээ авч байна. За, энэ хэсэгтээ бол зооны аваргын төлөө 3-21-тэй тоглолт хийж таарна. Эцэс нэгээр хожигдсон хоёроор дараагийн шат руу шигшээ 8 руу шалгаран орох болно. За, энэ хэсгээс бол Би Hawks хоёр хожигдолтой боломжгүй болчихж байна. Багануур боломжгүй болж байна. Би Hawks боломжгүй болж байна. Дархан голбол эцлийн 3-21 дараагийн шат руу өрсөлдөх эрхээ авлаа. Ерөнхийдөө шигшээ 8 багийн дөрөв тодорхой болчлаа шүү дээ. Хэнтий Сэлэнгэ зооны аваргын төлөө энэ хэсэгт болохоор 3-21 Дархан голбол эцлийн зооны аваргын төлөө энэ дөрвөн баг бол дараагийн шат руу өрсөлдөх эрх нь баталгаажчихлаа. Бүгд зоонд 2-2 эцэлчлээ. За, удахгүй аврагч Баянгол Өргөө багуудын тоглолтоор тэмцээн үргэлжлэх болно. U19 улсын сонгоод 16 багийн цомын аварга тэмцээний 2 дахь өдрийн 5 6 дахь тоглолт. За, Дархан Глобал Ацэдлийн болон Би Август багууд тоглож 2-1 харьцаатай Дархан Глобал Ацэдлийн багийн шалгарлаа. Тоглолтын шийдэлгээр манай төгөлдөр шалгарлаас тоглолтын сэтгэгдлээс хуваалцаач. За, өнөөдөр манай баг өчигдөр ингээд эхний тоглолт байсан болохоор жоохон нягтарч тоглож чадахгүй зааландаа дасахгүй байсан учраас өчигдөр бол тийм зааландаа дасах ер нь бол яг тиймэрхүү тоглолт хийсэн. Өнөөдөр бол зааландаа дассан учраас ер нь бол багаараа аюу гоё нэгт тоглож чадлаа. Хаалт хамгаалтан дээр нэлээд ажиллалаа. Аа, хоёрдугаар үеийн за төгсгөл хэсгийн сэлгээнийх маань гарч тоглолоо те. Тэгэхээр манай сэлгээний тоглогчдынхаа тоглолтонд бас сэтгэл хангалуун байгаа шиг байлаа. Энэ талаар. Аа, хангалуун байлгүй яах вэ? Манай угаасаа бид хэд яг багаараа бөөнөрөө яг сэлгээнд байгаа ч гэсэн бүгдээрээ яг талбай дээр байгаа юм шиг энийгээ дэмжиж тоглодог болохоор ер нь бол тий. Багийн хамт олон уур амьсгал аягүй гоё байгаа шиг байна. Тийм, багийн хамт олонны уур амьсгал ер нь бол аягүй манайх угаасаа юу тий багийн уур амьсгал аягүй сайтай баг. Тий. Өөр чин өөр асуулт байна. Тэмцээний талаар сэтгэгдэл хэр байна? А, тэмцээний талаар сэтгэгдэл маш өндөр байгаа. Маш өндөр зохион байгуулалттай тэмцээн болж байна. Ойрд ийм тэмцээнд ороогүй байна. Шал гоё байна. Зохион байгуулалт гоё байна. Тий. Үнэхээр сайн байгаа. Аа, энэ тэмцээнд ер нь түрүүлнэ гэдэгтээ хэр итгэлтэй байгаа? 100% итгэлтэй байгаа. Бид хэд угаасаа бид хэдийн форм маш сайн байгаа. Багаараа маш удаан бэлтгэл хийсэн. Бид хэд багаараа 4 жил явж байгаа. Энэ тэмцээнд түрүүлнэ гэдэгтээ итгэлтэй байгаа. За, тэгээ баярлалаа. Телевизээр үзэж байгаа гэрийнхэндээ за мөн дарханчуудаа хандаад. За, дарханчууддаа хайртай шүү. Гэрийнхэндээ хайртай шүү. Ээж аавдаа хайртай шүү. За, баярлалаа, дараагийн тоглолтод нүшээ. За. За, ингээд дуу удахгүй Баянгол Өргөө болон Аврагч клубын тоглолтоор ингээд уулзцаая.